би байна. За өнөөдөр болохоор би нэг амар гоё зөөлөн эцэн чихэр хийн. За хийхэд бол маш амархан гэж би найдаж байна. За тэр нь болохоор юу вэ гэхлээр ингээд ийм байгаа хгүй юу? Ингээд хүмүүсийг яагаад гэдэг штэ. За би одоо юу гэж тайлбарлах вэ? За бид одоо хүмүүс ингэ намайг ямар сони юм яасан гэхээр гэж магадгүй. Яагаад гэхлээр энэ ингээд юу ахгүй юу? Надад чихвч ядгүй. Тийм болохоор ингэсэн байгаа шүү. За бити намайг жоохон муугаар хэлчихээрээ би танд найдлаа шүү. За тэгвэл штэ. Ингээ ингэдэг байхгүй юу? Одоо эрдэнэ чихэр хийн. Ямар ч хамаагүй эрдэнэ чихэр хийн. Нэг тагтай савнд тэрийг эрдэнэ чихрээ хийгүүт ингээд болон заяа. Тэгээд дээрэс нь ингээд Coca-Cola, Sprite вэ, Pepsi вэ ямар ч хамаагүй юм хийн. Тэгээд таглан хөрөгчөнд 2 цаг байлгаа нь 2 цаг. Тэгээд тэрийг аваад ундаагын шүүж аваад тэгээд ундаагүйгээр одоо хийн 2 цаг байлгаа нь тэгээд амар гоё юу гэдэг юм блэ амар зөөлөн болчтой юм билээ. За тэрийг бол би ингээд туршиж үзэх гээд хийсэн байгаа. Одоо 2 цаг арайч бодоогүй л юм л да. Тэгээд тэгчээд одоо амар зөөлөн болно шүү дээ. Хүмүүс ингээ амар гоё идэ дахиж хийжсэн гээ дахиж хийж идээд шүү дээ. Яг тэр би хийж байна. За тэгээд та нэгээ сонссон байх. Яг уу сонсоогүй шүүл. За мэдгүй. Та нар өөрсдөө л мэддгээрээ хийчихгүй да. За би ч яг тайлбараад яг та нар ингээд бичээрэй заа юу. Ингээд бичээд тэгээд одоо ингээд хаймар авил ойлгохгүй байх гэвэл би ингээд бичиж заа юу. Комментэн дээр бичнэ. Тэгтээ та нар комментэн дээр ингээд хамгийн гоё юмыг хийгээч гэсэн хүнийг би хийж өгнө шүү. За лайк дараарай. Найдаж шүү. Лайк дараарай. Ингээд энэ үрээд бичлэг өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.